Сайн байцгаана уу? Бид Венератайгаа хамтраад цуврал. Зөөж. Сайн байцгаана уу? Бид Венератайгаа хамтраад эмч зөвлөж байна гэсэн цуврал нэвтрүүлгүүдийг та бүхэндээ бэлтгэн хүргэхээр боллоо. Эхнийхээ дугаараар бол Венера VIP клиникийнхаа их эмч Майя цэцэгтэй уулзаж байна. Сайн байна уу? Сайн байна уу? Тэгэхээр энэ удаад бид нар ямар мэдээлэл хүргэх вэ гэвэл Венера Багц гэж цоо шинэ үйлчилгээ Венера VIP клиник дээр маань гарсан байгаа тийм. Тэгэхээр энэ нь ямар утга учиртай багц гарав? Венера багцын эмчилгээ маань арьс гооцлын салбарт 13 жилийн турш ажилласан туршлага, мэдлэг, чадварыг сүүлийн үеийн эмчилгээтэй уялдуулж гаргаж авсан ийм эмчилгээ байгаа. Яагаад цогц эмчилгээ гэж байгаа юм бэ? За, цогц эмчилгээ гэдэг нь болохоор Венера багцын эмчилгээ нь үйлчлүүлэгчийн хүсэл сонирхолд одоо бүрэн нийцсэн тухайн хүний нүүрний онцлог, хэлбэрт тохирсон эрүүл, зөв одоо залуу ийм төрхийг авчрах, за энэ төрхөө удаан хугацаагаар хадгалах ийм зорилготой хийгддэг эмчилгээ байж байгаа. Зөв төрх гэж яг юу хэлээд байна? За, зөв төрх гэдэг маань тайлбарлавал ерөнхийдөө хүний зөв төрх гэдэг нүүрний алтан харьцаатай холбоотой. За, хүмүүс зарим хүмүүсийг царайлаг, хөөрхөн гэж ярьдаг тийм үү? Түүний ард одоо алтан харьцаа, нүүрний алтан харьцаа зөв төрх гэдэг ойлголт байдаг. Яваад байдаг. Хүний нүдэнд одоо хэдий чинээ алтан харьцаа руу таны царай дөхөж очино, хэдий чинээ хүний нүдэнд эерэг харагдаад түүнийгээ хүмүүс үзэсгэлэнтэй хөөрхөн гэж ярьдаг. Нүдэнд дулаахан. Тийм, нүдэнд дулаахан гэж ярьдаг. За, жишээлбэл Ази Монгол хүмүүсийн нүүрний ясны хэлбэр ялгаатай өөр. Манай монголчууд бол жишээлбэл хацрын одоо шанаа яс нэлээ өргөнтэй. За, хамрын нуруу бага зэрэг намхан ийм өргөн тухтай иймэрхүү хүмүүс байдаг. За, Ази дотроо гэх юм бол Солонгос монгол хүмүүсийн бас нүүрний ясны хэлбэр өөр гэж байдаг. За, тэгэхээр хүний нүүрэнд 22 төрлийн алтан харьцаа байдаг. Жишээлбэл хамрын алтан харьцаа гэхэд за дээд уруул хамрын таславч хоёрын хоорондох өнцөг 90-ээс 115 градус. За, хамрын нуруу дух хоёрын хоорондох одоо хэмжээс гэх юм бол өнцөг гэх юм бол 115-аас 130 градусын ийм өнцөгтэй байх юм болвол хамгийн зөв төрхтэй одоо зөв хэлбэртэй Барби нөгөө гоё хамар гэж яриад байдаг. За, жишээлбэл уруул өөрөө өөр гэсэн алтан харьцаатай. За, дээд уруул одоо доод уруулын 3-ны 1, уруулын 3-ны 1-ийг дээд уруул, 3-ны 2-ыг доод уруулын хэмжээс эзэлж явах юм бол энэ одоо гоё үзэсгэлэнтэй уруул. За, үүн дээр бас уруулын хоёр булан дээшээгээ байх юм бол их гоё баясгалантай одоо тийм хөөрхөн харагддаг, ялдам харагддаг. За, эрүүний хувьд гэх юм бол за ерөнхийдөө монголчуудын одоо давхар эрүү буюу энэ өөхний одоо эсүүд нэлээ байдаг. Тэгэхээр давхар эрүүтэй байх тусам одоо нүүр хүзүү хоёр үргэлжилж ингэж харагддаг. За, мөн одоо эрүүний арын өнцөг, эрүү ясны өнцөг өөрөө бас хэмжээтэй. Энэ бол нүүрний хэлбэр төрх одоо нүүрний контур гэж ярьдаг. Тэр үүнд маш их нөлөөтэй. Хажуунаасаа одоо нөгөө энэ градусын дагуу байх юм бол нүүрний хэлбэр одоо залуухан үзэсгэлэнтэй гоё харагдчих. Хүний арьс маш олон шалтгааны улмаас нөгөө хөшрөлт насжилт явагддаг. Стресс, нойр багасах, за тэгээд гадны нөлөө, нар, за дэлхийн татах хүч гээд нөлөөлдөг. За, 30 наснаас эхлээд хүний арьсанд хөгшрөлт явагдаж эхэлдэг. Хөмсөгний одоо цохонд босоо үрчлээ гарах, доод цохины нарийн хялгасан үрчлээнүүд гарах. За, 40 наснаас эхлээд энэ үрчлээнүүд гүн болоод дахиад нэмэгдэж эхэлдэг. Мөн 50 насанд унжилт, нүүрний унжилт, булчингийн сулрал явагдаад дээрэс нь бүр нүүрний ясанд хүртэл өөрчлөлт ордог. За, эдгээр бүх шинжүүдийг Венера эмчилгээний багц маань тухайн хүний залуу төрхийг гаргаж ирдэг ийм эмчилгээ байгаа. За, зурган дээр харагдаж байгаа энэ завжны унжилт, за хамар уруулын гурвалжингийн нуглаасыг тэнийлэх. За, энэ одоо унжилтуудыг сойх энэ эмчилгээнүүдийг хийж байгаа. За, хамгийн гол энэ дээр тайлбарлах юм гэх юм бол манай монголчуудын 70-аас 80% нь одоо хацар яс буюу энэ хацрын түүвэр шанаа яс их өргөн байдаг. За, энэ одоо булчин дээш сойх явцад энэ шанаан дээр энэ одоо нөгөө унжсан арьс одоо овоорох бүр илүү их нөгөө нэг өргөн болж харагдуулах ийм эмчилгээ болчих гээд байдаг. Тэгэхээр бид нар хамгийн их зорьдог юм маань гэх юм бол унжилтаа сойх. За, тэр үедээ энэ шанааг бүр багасгаж харагдуулах гэсэн ийм тактик барьж ажилладаг.. Энэ вакцины эмчилгээнд орсноороо залуу төрхөө эргүүлэн авахаас гадна тухайн хүний одоо нүүрний хэлбэр, царайны онцлог тохируулаад зөв төрхийг бий болгох гэсэн ийм цогц эмчилгээг авч байгаа гэсэн үг. Баярлалаа. Баярлалаа. Эрүүл мэнд залуу сайхан төрхөө хадгалж үлдэхийг хүссэн хүн бүхний сонголт Venera VIP клиник байх болно.